хэмжээгээр цуглан боловсч байгаа бид төлөөлөгчдөө баярсан талархсанаа илэрхийлж байна. Алдаа улс орны хөгжлийн сар болгоч олон хүчин зүйлийн нэг авлага зүй ёсоор тооцогцоор байгаа бөгөөд Монгол улсын хувьд ч мөн адил авлага хэмээх үзэгдэл ядуурл байгаль орчны бохирдол халдвар түвшний нэгэн адил тодорхой адил нэгэнд өгсөн байна. Улс орны хөгжил дэвшлийг хойш хангаж байгаатай иргэн бүр санал нэмж байгаа. Алдагтай тэмцэх нь арчилсан чухал ёс, сайн засгийн бол хууль дээдлэх ёс, үндэсний аюулгүй байдал нийгмийн хөгжлийн төлөө хийж байгаа ажил юм аа. Авлага бол олон тушаалаа уруулан ашиглах үндэслэн хөрөнгөч төдий асуудал бишээ. Авлага нь засаглалыг сулруулж, зохион байгуулалтаа гэмт хэргийн сүлжээг бий болгодог бөгөөд хүн худалдаа авах зэвсгийн 8 хууль бусаар хил дагуулах зэрэг олон арван гэмт хэргийг хамжигч болж байдаг юм аа. Авлагын гэмт хэргийн дан хавчин энэхүү нийгэмд амьдарч байгаа хүмүүс юм аа. Авлага ахуул татвар санхүүгийн гэмт хэргээс хөгжиж байгаа орнуудад жилдээ 126 тэрбум ам долларын тохир бүлээдгийг тогтоосон байна. Европын холбооны дотоод комиссарын мэдээснээр холбооны гишүүн улсууд жил бүр 132 тэрбум ам долларыг авлигын гэмт хэргийн хурмаас алддаг. Энэ мөнгийг иргэдийн боловсрол, эрүүл мэнд, бүтээн байгуулалтанд зарцуулсан бол олон орны хөгжил цэцгэлтэнд том хувийн нэмэр болох нь байсан гацаагүй юм аа. Ийм дэлхийн улс орнууд авлигын эсрэг тэмцэл дуу хоолойгоо нэгтгэн идэвхтэй оролцох боллоо. Мөн энэхүү орд үзэгдэлтэй нэг улс дангаар тэмцэхээс илүүтэйгээр хамтын хүчээр тэмцэх нь үр дүнтэй болохыг хүлээлгэвшүүлж 2003 онд нэгдсэн үндэсний ансамблаас авлигын эсрэг конвенцийг тунхлсан юм аа. Энэхүү конвенцэд дэлхийн 190 гаруй улс нэгдэн орсон бөгөөд Монгол улсын их хурл 2005 онд конвенцийг соёрхон батлсан авлигтай тэмцэх шин арга хэрэгсэл олон улсын стандартыг нэвтрүүлэх ажлын эхлэл болж чадсан. Үүний зэрэгцээ нэгдсэн үндэсний байгууллагын ансамблын жил бүрийн 12-р сарын 9-ний өдрийг олон улсын авлигын эсрэг өдөр болгон тэмдэглэж байхаар дэлхийн нийтэд зарлан тунхсан бөгөөд энэ өдөр гишүүн орон бүр авлигын эсрэг конвенцээр хүлээсэн үүргээ сурчлах авлигын нийгэм эдийн засгийн хор хүсэл учруулах хор хөнөөлийг тайлбарлан танилцуулах авлигын эсрэг үүсэл дуу хоолойгоо нэгтгэх үсэл зоригоо илэрхийлэх зэрэг олон тод арга хэмжээг зохион байгуулсаар ирлээ. Энэ жилийн хувьд олон улсын авлигын эсрэгүүдийг дэлхийн нийтээр таны оролцоо авлигад үгүй гэж хэлийн өрөөндөөр тэмдэглэн өнгөрүүлж байгаа бөгөөд энэхүү өрөөгөө дамжуулан авлигтай тэмцэх үйлсэд улс орны иргэн бүрийн оролцоо зохицуулсан үйлсэн бол үзсэн тул та өнөөдөр энэ өрөөндөөр чуулж та бид бүхэн өнөөдөр энэ өрөөндөөр чуулж байна. Авлигын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэн дагуу хүлээсэн үүргээ биелүүлж манай улсын дотоодын хууль тогтоомжийг конвенцэд нийцүүлэх авлигтай тэмцэх бие даасан байгууллагыг байгуулах ил тод нээлттэй байдлыг хангах хүн судалтай тэрийн үйлчлэгээс татгалзах иргэний нийгмийн хяналт оролцоог нэмэгдүүлэх төр хувийн хэвшлийн түншлэгийг бий болгох чиглэсэн үйл ажиллагааг зохион байгуулж авлигтай тэмцэх үндэсний үлдэрийг батлан хэрэгжүүлж байгаа нь тодорхой үр дүнгээ өгч байна. Авлигын гэмтрийг илрүүлэх мөрдөншил ажиллагааны чанар сайжирч нийт шалгасан хэргийн тоо жил ирэх тусам нэмэгдэж байна. Тухайлбал 2007-16 онд жил дунджаар 200 орчим хэрэг шалгаж байсан бол сүүлийн 3 жил дунджаар 1300 орчим хэрэг шалгагдаж байгаа нь 6.5 дахин өссөн үзүүлэлт байна. Шүүхээр эцсийн шилжилт зэргийн тоо хавхарл нөхөн төлөвлөлтийн байдал ч мөн эрс өөрчлөлт гарч байна. Тухайлбал 2019 онд 11.3 тэрбум, 2020 онд 35.6 тэрбум, 2021 онд 96.2 тэрбум төлөвийн хавхарлыг нөхөн төлөвлөлөд байна. Үүнд тус байгууллагын албан хаагчдын ичээл зүтгэрээс гадна ард иргэдийн оролцоо, дэмжлэг, хуулийн байгууллагуудын хамтын ажиллагаа нэн чухал байсныг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Авлига оршин тогтоох шалтгаан нөхцөлийг арилгах, хууль эргэцүүлэн орчныг сайжруулах, төрийн үйлчлэгийг засамжуулах, төрийн албан хаагчдын ёс зүйг дээшлүүлэх хариуцлагыг чангахад Монгол улсын засгийн газар ерөнхий сайд анхаарлаа хандуулж авлигын индексийг бууруулах ажлын эсгийг байгуулан ажиллаж байгаа нь
улс төрийн томоохон хүс зэргийн илэрхийл болсон төдийгүй авилта тэмцэх хамтын ажиллагаа сайжруулахад чухал хөшүүр болж байна. Хөшүүр болж байгаа бөгөөд өчигдөр хүн болж өндөрсөн эрх баригч намын их хурлаас авилта хийх тэмцлийг улам эрчимжүүлж авилга албан тушаалын хэргийн ялын бодлогыг чангах зарчмаар тунгалсан авилта тэмцэх төрийн бодлогын үндсээр суурин болно гэдгийг хэлэхэд таатай байна. Гэвч авилта тэмцэх ажлын улам эрчимжүүлэх шаардлага олон улсын болон дотоодын судалгааны дүн харуулсаар байна. Дэлхийн улс орнуудын авилгын түвшин эрдэнэ өөрчлөлт байгааг харьцуулсан үнэлгээ гаргадаг Transparency International төрийн бус байгууллагын авилгын институтын судалгааны дүнгээр Монгол улс 35 оноогоор 111-р байцагдсан. Монгол улсын оноо 2019 оныхоос өөрчлөгдөөгүй хэвээр боловч дараалын хувьд 5 байраар ухран эрэмбэгдсэн юм а. Энэ дүн сайжруулахад иргэн төрийн байгууллага, иргэний нийгэм, хувийн хэвшил болон бусад байгууллагуудын идэвх оролцоо дэмжлэг хамтын ажиллагаа зайлшгүй шаардлагатай болохыг онцлон дуудахыг хүсэж байна. Хууль эрх зүйн орчин, хууль сахуулах оновчтой тогтолцоо бүрдсэж авилгын асуудлыг зөвсөлдөхөд хүндрэлтэй байна. Учир нь авилгын тэмцэх авилгын нарийн төвөгтэй гэмтрэгүүдийг илрүүлэх олонний анхаарал төвд авчирахад иргэн хэвлэл мэдээллийн тэр дундаа иргэн сурвалжлах сэтгүүл зүв үүрэг оролцоо их юм а. Бид цар тахлын нөхцөл байдал эдийн засгийн хувьд хүндрэлтэй цаг үеийг туулж байгаа хэдий ч бизнесийн болон өрсөлдөөний шудаг орчин бүрдүүлэх хөрөнгө оруулагчдын болон олон нийтийн төрд итгэлийг нэмэгдүүлэхийн тулд авилтаа хийх тэмцлийг шин шатанд гарах хэрэгтэй байгааг онцлоё. Өнөөдрийн чухал нь салбар хилцүүлэгтээр тавигдах итгэлийн үзэл баримтлал, оролцогчдын санал зөвлөмж, дүгнэлтүүд авилтаа тэмцэх эрхцэн орчныг төвлөрдүүлэх, олон талт хамтын ажиллагаа, дүншлийг нөхчүүлэх, хяналт оролцоог нэмэгдүүлэх ашиг тусаа өгөх гэдэгт эргэлзэхгүй байна. Бид бүхний урилгыг хүлээн авч энд хүрэлцэн ирсэн та бүхэнд дахин талархал илэрхийлээд энэхүү хилцүүлэгт идэвхтэй оролцож санал бодлоо илэрхийлэхийг хүсье. Чуулганы ажиллагаанд амжилт хүсье. Таны эрх, таны оролцоо авилгад өгөө гэж хэлцгээе. Анхаарал хандуулсан юм баярлалаа. Эсвэл үндэсний чуулганыг нээж үгэлсэн авилгатай төвч газрын дарга тэрмэн комиссар баштай батал талархал илэрхийлье. Авилгын эсрэг үндэсний чуулган 2021